Монгол Улсын ерөнхийлөгч элбэгдэрж авилгагүй хариуцлагатай төрийн төлөө дахин сонгогдсон бүрийн эрхийнхээ хугацаанд том төрөөс ухаалаг төр рүү гэсэн санаачлаг гарган ажиллаж байгаа. Энэ хүрээнд боловсруулсан хууль хөтөлбөрүүдийн талаар засгийн эрх баригч хоёр намын төлөөллийг байлцуулан сэтгүүлчдэд мэдээлэл өгсөн юм. Өнгөрсөн хугацаанд улсын хурлаар Монгол Улсын ерөнхийлөгчөөс өргөн барьсан 5 хууль батлагдаж, 8 төсөл өргөн мэдүүлсэн байна. Тэгвэл 14 төслийг улсын хурл засгийн газраас өргөн мэдүүлэхээр болсон бол 19 төсөл боловсруулагдаж, 6 төслийг улсын хурл өргөн мэдүүлэхэд бэлэн байгаа тухай Монгол Улсын ерөнхийлөгч юун түрүүнд мэдээллээ. Сүүлийн 25 жилд Монгол улсад нүүрлсэн төрийн тогтолцооны гажуудал, түүнээс улбаатай авилга, хариуцлагагүй байдал нь нийгмийг хямралд хүргэж байгаа гашуун туршлага дээрх бүх хуулийн төслийн зүйл заалтууд үндэслэгдсэн байна. Тиймээс төр дахин хямрахаас хуулиар сэргийлсэн гэж дүгнэж байгаа юм. Гагцхүү олон нийт дэмжлэг өгч улсын хурл нь батлах хэрэгтэй байгааг Монгол Улсын ерөнхийлөгч хүсэж байна. Манайхаа их амархан мартна. Одоо наадан болох гэж хэдэн удаа бороо орно. Янз бүрийн юм болно. Нөгөө намын хуулиас чухал юм бий болно. Энэнийг мартуулахгүй байх үүрэг бол ард түмэнд л байна. Нэг юм үргэлж ярьдаг шүү дээ. Ард түмэн иргэд юмыг байнга шаардаж сануулж, олон нийт сануулж явах юм бол төр хийхийн төлөө л явах байх. Энэ сануулгал байхгүй бол унана. Энэнийг хийхгүй байгаа улсуудыг ичээх ёстой. Улс төрчид одоо нэг юмнаас л жоохон болгоомжилдог болсон. Олон нийтийн санал бодлоос их болгоомжилдог болсон шүү дээ. Нээлттэй нийгмийн нэг сайн ач тусан тийм юм. Тийм учраас энэ өөрчлөлтийн эсрэг явж байгаа болохгүй байгаа тэр этгээдүүдийг ичээдэг. Дахин итгэл хүлээлгэхгүй байдаг. Ийм өөрчлөлт хийх гэж, ийм ажил хийх гэж, ийм хууль батлах гэж л сонгогддог юм шүү гэдгийг би хэлэх гээд байна. Ерөнхийлөгчийн санаачилсан хуулиудад төр нээлттэй ил тод ажиллах зарчмыг баримтлах, төрийн нэгдмэл уялдаа, төрийн эрх мэдлийг хязгаарлах, эдийн засгийн хөгжлийн доктортой байдлыг дэмжих, төрийн алба болон улс төрийн намуудын хариуцлага, хүний эрхийн хамгаалал, хууль засаглал, олон нийтийн оролцоог хангах, шударга ёсыг хамгаалах, үндэсний аюулгүй байдал, батлан хамгаалах гэсэн чиглэлүүдэд тусгагджээ. Тэрээр эдгээрээс төрийн албаны болон улс төрийн намуудын тухай хуулийн төслөө онцлон танилцууллаа. Ялангуяа улс төрийн намуудыг хариуцлагын тогтолцоотой болгож, нам зөвхөн нэг данстай тэрэн шилэн байх шаардлагыг хуулиар зохицуулж өгч байна. Түүнчлэн гишүүдийн бүртгэлж нээлттэй ил тод байх зарчим шилжих нь энэ нь гишүүнчлийн давхардлыг арилгах хөшүүрэг болно гэж тайлбарлаж байгаа юм. За гэх мэтчлэн хариуцлагаас мултардаг хязгааргүй эрх эдэлдэг улс төрийн намуудыг хуулийн хяналтанд байлгах механизмыг бүрдүүлж өгч байна. Ялангуяа намын тухай хуулийг гаргах гэж 2012 оноос хойш ажлын хэсэг гаргаад өргөн барих хуулийнхаа төсөлтөөр санал нийлж чадахгүй үдийн хүртэл явлаа шүү дээ. Тэгээд бид бол ерөнхийлөгчийг та одоо нам бус хүн байна. Тэгвэл намын зовлон ойлгодог хүн байна. 2009 онд ерөнхийлөгч болохоос өмнө намын ажилд оролцож байсан учраас та нэг дүн бантай юм хийгээд өргөн барина уу гэдэг хүсэлт гаргасан. Тэгээд сая ярьж байгаа зарчмуудтай бол 100% санал нийлж байгаа. Энэ намын хуулиудад орж байгаа зүйлүүдээр бол бас би бол зарим нэгүтээр нь бол санал нэгдэж байна. Мэдээж энэ бол их хурл дээр хэлцэгдэж батлана. За ерөнхийлөгч энэ санаачилж байгаа хуулийнхаа төслийг бол өөрийнхөө сайтад ингээд тавина гэж байгаа юм байна. Тэр сайтад тавьснаас өөр иргэд олон түмэн бол бас санал бодлоо хэлэх бах. Эцэслэн өргөн барихын өмнө бол тэр олон түмний хэлж байгаа ярьж байгаа саналыг бас ерөнхийлөгч харгалзаж үзчихээж одоо өргөн барих байхаа гэж би бол ингэж бодож байна. Төрийн албаны хуулинд 10 үндсэн шинжилгээг тусгаж өгсөн байна. Гол нь хариуцлагыг тодорхой зүйлчлэн заахын хамт тангаргийн хариуцлага хичээх сулгажээ. Мөн хуулинд халаас хэлгийг томилгооны үзмжээр шийддгийг бүрэн хаалж төрийн албаны шалгалтаар шийддэг болохоор тусгана гихчлэнгээр тулгамдж байсан шудраг бус нэлээдгүй гажуудлыг оновчтой зохицуулжээ. Төрийн албаны зөвлөлийн шийдвэрийг хэрвээ биелүүлэхгүй бол төрийн албаны зөвлөлгээд одоо нэг шийдвэр гаргадаг. Ялангуяа том албан тушаалтнууд ерөнхий сайд засгийн газар сайдын төвшөнд манай улс төрийн албан тушаалтнууд ер нь биелүүлэхгүй байгаа шүү дээ. Энийг албадан биелүүлдэг. Үүний төлөө тэр цагдаа тодорхой байгууллагуудыг үүргэжүүлж өгч. Тэр шийдвэр биелэх л ёстой. Тэр нь буруу гарсан барьсан байх юм бол тэр шүүх гэдэг хараат бус тэр байгууллагаар шийдүүлдэг тэр үйл ажиллагаа нь мэдээж нээлттэй. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хариуцлагын тогтолцоог бий болгохын төлөө зарим хуулиудын төслийг бид ээлж дараалан дараагийн мэдээгээр сэтгвчлэх болно.